Хүүхэд багчуудад шинжлэх ухаан, танин мэдэхүүн мэдлэг олгох зорилготой Би адал явдлаар дүүрэн танин мэдэхүйн түүхүүд ном өнгөрсөн ням гарагт нээлтээ хийлээ. Байгаль нийгмийн шинжлэх ухааны суурь сэдвүүдийг гол дүрийн баатар болох Би хүүгээр дамжуулан зурагт түүх хэлбэрээр хялбаршуулан хүргэж буй тус номны эхний хоёр цувралд сар гэж юу вэ? Дэлхийн халуун хүйтэн усны урсгал хэрхэн солигддог вэ? Цагийн зөрүү хэрхэн үүсэж агаарын даралт зэрэг нийт 9 үлгэр багтсан юм. Би ер нь их өөрөө их ном уншдаг хүн. Би ер нь уран зохиол, англи ном гэл янз янзын ном уншдаг. Би сургуулийнхаа номын клубт байдаг. Тэгээ ер нь би бодит зүйлдээ сэдэвлэсэн номонд аймар дуртай. Уран зохиол тэгээд бодит үнэнийг ингээд хамт хавсруулсан болохоор айгүй гоё ном. Манай дүү бас яг манай найз хэлснээр нэгдүгээр ангид сурж байгаа. Манай дүү тэгээ уншиж чаддаггүй. Тэгээ зургийг нь хараад өөрийнхөө ойлголтоор авч тэр одоо жишээ нь юмнуудаа өөрийнхөө ойлголтоор авч явж чадах байхаа гэж бодож байна. Ер нь айгүй гоё ном. Бүтээлүүд Интерном сүлжээ дэлгүүр, Азхур, Majestic, Мир номын дэлгүүрүүдээр худалдаалагдаж байна.